Сайн мэцгаануу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цэкрум эхлэхэд бэлэн боллоо. Америкийн Кэнс мужид Берлингэм гэх маш жижигхэн хот байдаг. Хүн ам нь 900 гаруй хон. Тэнд Жек гэх ганц бие залуу амьдардаг үжээ. Жек хоолоо ихээр ногоогоо угаангаа гал тогооныхоо том цонхоор гадуур явж байгаа хүмүүсийг харж итэл гинэт нэг танихгүй машин орж ирэв. Улаан өнгийн Форд удаанаар төхөж ирээд Жекийн гэрийн гадаа машинаа тавилаа. Тэгээд өмнө нь огт харж байгаагүй нэг хэрэгтэй машинаас бун машины арын алгыг нэгээд ямар нэгэн зүйл аваад хаашаа ч малга болов. Жекийг харахад тэр хүн энэ авд амьдардаг хүн шиг харагдаагүй бөгөөд нэлээд с ิจ гтэй санагцсан. Удалгүй нөгөө машинтай ирэхэд Жек одоо л боломж гарлаа гэж бодоод гүйж очоод уучлаарай манай энд яах гэж ирсэн мэ гэж асуухад машинтай ирж зочин хаалгаа тасыг талхаж юу ч хэлэхгүй хаазаа гიშгэ цугтжээ. Жек ч тэр дайраа 911 руу залгаж манай гэрийн урд нэг с ิจ гтэй хүн ирсэн. Би машиныхаа нугаарыг бичиж авсан. Шалгаад өгөөч гэдэг. Ингээд дуудлага авсан цагтаа Жекийн гэрлөө хөдөлжээ. Гэтэл Жеких рүү явах замд дахин 911 дуудлага ирдэг. Дуулга өгсөн хүн бол Life Alert компани ажилтан. Америкт өндөр наснуудын гэрт байдаг аврах систем. Жишээ нь өндөр настай унаж гэмтэх, өөрөө босч чадахгүй болох үед хүзүүндээ зүүсэн эсвэл ханан дээрх сос товчлуурыг дарах бөгөөд компани төвд дохио очиж ажилтнтай холбогдож тусламж авах боломжтой болдог. Ямар ч тач энэ компани ажилтан 911 рүү залгаж манай үйлчлүүлэгчийн гэрт бууны хэрэг гарсан. Хурдан очоод шалгаад өгөөч гэх ба хаяг нь түрүүнд 911 дуудлага өгсөн Жекийн гэрээ оролцоодог. Тиймээс Жек рүү явж исэн цагтаа чиглэлээ өөрчилж гэрэл дууд тохиогоо асаагаад хамаг хурдаараа бууны хэрэг гарсан машин руу дахив. Гэтэл 911 дахиад нэг дуудлага ирж ойролцоо амьдардаг нэг хүүхэд айд сандарсан байдалтай манай гэрийнхнийг буудчлаа гэж орж ирлээ гэдэг. Ингээд нэг жижиг хотод бараг нэг цагийн дотор 3 өөр дуудлага иржээ. Өнөөдрийн энэ хэрэг эхнээсээ дуустал үнэхээр шокнд оруулах зүйл ихтэй. Нээлттэй харилцаа, гэр бүлийн араар тавилт, мөрдөж, тагнах, гэр бүлийн хүчирхийлэл, хяналт, ноёрхох оролдлого гэд бараг л кино шиг хэрэг. Хэргийн гол дүр Кэрн Хедрик 1965 онд төрсөн. Америкийн Кэнс мужийн Тобикад төрж өссөн. 3 хүүхэдтэй айлын нэг, ухаалаг, даруухан, үүргээ сайн биелүүлдэг охин байсан гинэ. Бэрхшээл гомдол ярилгүй том хүн шиг өссөн бөгөөд өвдөж гин, дургүй байна гэж огт хэлдэггүй байсан гэж ойр дотных нь ярьдаг. Гэвч Кернийг ахлах сургуульд байхад аав ээж нь салжээ. Гэхдээ хоорондоо таарахгүй болохоор зүгээр нэг салсан юм биш. Керний ээж өөр хүнтэй болж хүүхдүүдэд орхиод гэрээсээ явсан ч эсрэг хүн нь эрэгтэй биш, эмэгтэй хүн. Хүүхдүүдийнх нь хувьд эцэгийнхээ салалт хүнд нөлөөлсөн дэр нэмээд ээж нь эмэгтэй хүнтэй явсан гэх нь бүрч том цохилт болсон. Тэд гуруулаа аав дээрээ үлдсэн ч аав нь архинд орж баргал донтоод хүүхдүүд ихэвчлэн эмээдээ найдаж өссөн. Гэрийн уур амьсгал ямар байсан нь мэдрэгдэж байгаа. Гэсэн ч Керн бууж өгөхгүй бүхнийг даван сайн суралцаж сургуультай авсаар 1983 онд Кэнси их сургуульд 100% тэтгэлэгтэй орсон. Сургуульд орсныхоо дараа найз нөхдөдтэй болж баяр наадам, үдшилэг болгоныг алгасалгүй очин идэвхтэй амьдардаг гэжээ. Тэгж жаад их сургуулийн анхны семестрийн үеэр Керн найз Крисийнхээ дотор байранд зочлсон. Энэ дотор байр нь гадны хүмүүс жорж гарч болдог. Яг л орон сууц шиг хатуу хяналтгүй газар байв. Ингээд найзтайгаа хамт сууж идэл хонх дуугарч Криси ах Грег орж ирлээ. Тухайн үед Грег адилхан Кэнс мужийн их сургуулийн 3 дугаар курсын оюутан байв. Грегийг орж ирэх мөчөд яг л клипний слоу мошн шиг байсан. Грег хичээлээс гадуур спортоор хичээлдэг, булчинлаг биетэй, урт бор үстэй. Инээхээрээ хацрынх нь яс өргөгдөж харагддаг харц булаам залуу байв. Керн түнд шууд сэтгэл алдарсан. Ингээд тэд аажмаар дотносч эхлэв. Грег инженерийн ангид сурдаг. Түүний бүтэн нэрийг Джеймс Грег Кейлер гэдэг бөгөөд дундх нэр Грегийг ашигладаг байв. Керноос 2 насаар ах хоёулаа Кэнсийн уугуул. Грегийн гэр бүл ферм ажиллаулдаг. Баян биш, энгийн, хайр дуруу орчинд өссөн. Машин засвар механик сонирхдог, шинжлэх ухаан, математикийн авьяастай. Түүний мөрөөдөл ядуу амьдралаас цухтаж төгс гэр бүл сайн эхнэр хүүхдүүдтэй бат бөх амьдрал бий болгох байсан. Кернтэй үерхээ жил агас болоход Грег Кернд гэрлэх санал тавьдаг. Оюутан байхдаа ингэж хурдан гэрлэх нь тухайн үед 1980-аад онд тийм ч ховор зүйл байгаагүй. Ингээд сүү тавьж амьдрал шинэ үе рүү орлоо. Грег сургуулаа төгсөөд нэлээд ажгүй газраас ажлын санал авсан. Энэ ажил нь Колорадод байх бөгөөд Кэнсээс машинаар 9 цагийн зайтай. Грег дотроо Кернийг орхиод явахыг хүсээгүй. Керн ч бас адилхан. Ингээд Керн сонголт их шаардлагатай болжээ. Нэг бол холын зайны харилцаатай байх, эсвэл сургуулаа орхиод хамт явах. Керн 2 дахь хувилбарыг сонгож сургуульдаа үргэлжлүүлэн явж чадаагүй ч оронд нь 1985 онд гэрлэж Колорадо руу нүүжээ. Грег ажиллаа хийж байхдаа MBA буюу бизнесийн удирдлагын магистраар сурч эхэлсэн бол Керн модель хийж, сэтгүүл, телевизийн зар сурталчилгаанд орж, бүр заримдаа кинонд жижиг дүр хүртэл бүтээдэг байв. Шинэ авьяасаа нээж нэлээд амжилттай явсаар 1991 оны 4 сард тэдний охин Эмили төрсөн.
Энэ гэр бүл яг л Грегийн мөрөөддөг шиг чинээлэг, төгс эхнэртэй, өхөөрдөн мохинтой бат бөх сайхан амьдрал руу явж байгаа юм шиг харагдсан ч Кернийг төрсний дараахан түүний ээж Патриша буюу Пэт ач охиноо харахаар ирэхэд охин хүргэн хоёрын хооронд нэг л сонин уур амьсгал мэдрэгцэн. Жишээ нь Грег буудан дээр хөвтөөд Керн ус аваад ир гэхэд Керн юу ч болоогүй юм шиг ус аягалж авчирч өгнө. Керн миний күртэг хаана вэ? Гаргаад өг гэхээр Керн тэр дорн шууд гаргаж өгнө. Ээжийнх нь нүдээр дөнгөж төрсөн охиныг нь яг л гэрийн үйлчлэгчийг байлгаж байгаа юм шиг санагдсан ч Керн өөрөө маш аз жаргалтай харагджээ. Нөхөр нь ямар ч зүйл хэлсэн дуртай яг хийж огт гомдлоогүй учраас Пэт охин маань жаргалтай байвал болоо гэд анзаараагүй мэт өнгөрөөжээ. Үүнээс хойш энэ гэр бүл Грегийн ажлаас олж байнга нүүдэлж заримдаа хэдхэн сарын дараа өөр газар руу нүүсээр 2 жил өнгөрч 1993 онд 2 дахь охин Лорен төрөв. Гэтэл энэ үеэс хосын харилцаа наан цав гарч эхэлсэн. Грег дахиад хүүхэдтэй болохыг хүссэн ч Керн 2 хүүхэд хангалттай гэсэн байр суурьтай ээжээ. Энэ асуудлаас олж маш их маргалдаж эцэст нь бүр гэрээ хүртэл байгуулжээ. Гэрээний агуулга нь 3 дахь хүүхдэд төрүүлнэ. Төрсний дараа Керн жирэмслэлтээс хамгаалж болно гэсэн гэрээн дээр хоёулаа гарын үсэг зурсан. Хэдэн жилийн дараа 1999 онд 3 дахь хүүхэд хүү Джон нь төрж Грегийн хүссэн бүх зүйл биеллээ. 3 дахь хүүхдээ төрсний дараа Грег өөрөө үрийн суугаа боолгуулжээ. Ингээд 4 дахь хүүхэд төрөх боломж бүр мөсөн байхгүй болсон. Тэр жил Грег дахиад шинэ ажлын санал авч гэр бүлэрээ Техасын нэгэн жижигхэн хот Ведерфорд руу нүүжээ. Тэнд тоорын талбайтай хөршүүд нь бие биетэйгээ дотно байдаг тайван хөдөөний тосгон. Энэ дэрмэгц Керн хинээс ч илүү нөлөө бүх юм болсон. 3 хүүхдээ харангаа ээж нарын бүлэгт хамрагдаж хурлын дарга зохион байгуулагч гээд бүгдийг нь өөрөө идэг бол охтууд нь ч бас ээжигээ дураагаад нийгмийн идэвхтэй сургуультай алтартай болсон. Days Off гэдэг хамтлаг байгуулж Керн бүх хөгжмийн хэрэгслийг нь авч өгөн тоглолтуудыг нь зохион байгуулж жинхэнэ менежер шиг анхаардаг. Жижиг хот учраас тэд хаан ч утсан бүгд тань. Ингээд Керн болон хүүхдүүд хотын алтартнууд шиг болсон байв. Тэдний хувьд Техаст амьдрал үнэхээр төгс мэт ямар ч асуудалгүй байсан ч Грегийн хувьд арай өөрөөсөн тэрээр Юрдийн гэрийн эзэн аав гэхээс илүү эрх мэдэлтэй хэд давмгайлагч дарангуйлагч хүн байжээ. Түүний зарчим нь би гэрт мөнгө олж ирдэг хүн. Тиймээс эхнэр хүүхдүүд бүгд намайг бурхан шиг хүндэлж явах ёстой гэд ялангуяа хүүхдүүдээс ярьж хэлэх байдал, ёс зүй, бэлгийн харилцаа гэд бүх зүйлийг төгсөөхийг шаардна. 2 дахь охин Лорен анхаарал нь хурдан сарндаг төрлийн хүүхэд учраас хичээлдээ сайн биш байсан тул Грег түн рүү байнга хараад загнаж дарамтлагдаг байсан. Хамгийн их хяндаг хүн нь Керн. Энэ гэр бүлд 7 хоногийн тогтмол төсөв байдаг бөгөөд Керн 7 хоног болгон дансны бүртгэл хийж зарлагдсан бүх баримтыг авсаргаж 7 хоногийн сүүлээр Грег рүү ажлын тайлан шиг явуулдаг. Грег үүнийг яг ажилтныхаа төсвийг шалгаж байгаа юм шиг нэг бүртлэн шалгаж ийм маягаар Керний хэрэгэлсэн мөнгийг хяндаг. Грегийн хамт ажилладаг хүмүүс хэлэхдээ тэр их бардам, биеэ тоосон, ялангуяа эмэгтэй ажилчдыг хүндэлдэггүй гэж ярьдаг. Хамгийн цочротмоор зүйл нь орой бүр яг 8 цаг 30 минутанд хосын харилцаанд орох ёстой. Энэ бол гэрийн хууль. 8 цаг 30 минут болохоор Керн уцаарч ярьж болохгүй. Нэг удаа найз нь залгахад одоо ярьж чадахгүй нэ. Тэр цаг болцсон байна гэжээ. Хүүхдүүд ч тэр цагаар өрөөнөөс гарах оройтой. Аав ээж нь юу хийж байгааг мэдтгээ гэсэн үг. Керний найзууд бүгд мэддэг байсан бөгөөд Керн амьдралын бүх тал дээр бүрэн хяналтанд байгааг хараад сэтгэл зовсон найзууд нь чи ч гэсэн хүн хүсгүй үедээ хийхгүй байж болно. Хүнд өвдөх үе, ядрах үе байдаг гэхэд Керн найздаа тийм л дээ. Гэхдээ чи мэдэн штэ. Нөхөр маань хүснээ заавал авчээ санаа намардаг хүн. Тийм болохоор үгүй гэж хэлснээс таагаж хийх нь илүү амар байдгаа гэдэг. Мэдээж эхнээсээ Грег хэд дарангуйлагч бүгдийг цаг минуттай захирдаг хүн байгаагүй. Хэрвээ анхнаасаа тийм байсан бол Керн түүнтэй гэрлэж хүүхдтэй болохгүй байсан баг. Гэвч жил ирэх тусам Грегийн хяналт ширүүсч Техаст нүүж ирснээс хойш 8:34 гарч ирсэн. Гэвч энэ нь дөнгөж эхлэл байлаа. Удалгүй Грегийн хүсэлтүүд улам ноцтой болж нэг өдөр Кернд өөр эмэгтэйтэй хамт гуруулаа авахыг хүсэж байна. Чамайг өөр хүнтэй байхыг хармаар байна гэдэг. Хосууд аль аль нь зөвшөөрвөл зарим улсад асуудал гэж үздэггүй ч Керн энэ надад тохирохгүйгээд татгалцсан. Гэвч бодит байдал дээр Керн үгүй гэж дуугарч хадгаар орчинд амьдардаг байгаагүй. Энэ айл Грегийн хэлсэн бүхэн хууль, зөрчил, уур, айдас, заримдаа гар үр хүртэл асуудал дагуулна. Керний найзууд түүний биед хөөх няцуулж, маажуулсан сорив, цохиулсан уул мөр байн хардаг гэжээ. Мэдээж нээлттэй харилцаанд орохоос татгалцсныхан төлөө ийм зүйл хийсэн үү үгүй юу гэдгийг нь мэдэх боломжгүй ч Грег бол хүчрхийлэл үлддэг хүн байсан. Иймээс Керн шууд үгүй гэж хэлхээсээ айж бодож үзье. Дараа яриа гэх мэтээр хугацаа оджжээ. Энэ үеэс Керн сэтгэлээр унаж өөрийгөө буруутгаж эхэлжээ. Би л муу ихнэр, ийм л азгүй хүн юм бах та. Хүүхдүүдийнхээ төлөө салж чадахгүй гэсэн бодлуудад дарлуулж сэтгэл нь өдөр ирэх тусам хумигдаж эхэлсэн. Ингээд нэг өдөр Керн амьсгалах жижигхэн гэсэн газартай олъёгээд хийж эхэлсэн зүйл нь тасгал хөдөлгөөн. Керн оюутан цагаасаа хөдөлгөөн дуртай байсан ч гэр бүлийн тарамтаас олж бараг хийдэггүй болсон байлаа. Гэвч түүнд фитнест явах ч мөнгө байхгүй учраас жижиг цагийн ажил болон бялуу хийж хөршүүдэд зараад
Хэдэн төгрөг цуглуулж 2006 оны 1 сард фитнест өөрийнхөө мөнгөөр гишүүнчлэл авч өдөр бүр дасгал хийдэг болов. Удалгүй PT олж ажилд орсон. Кэрэнд энэ боломж гэрийн ялтаас төр холдож дуртай спортороо хичээллэнгээ мөнгө олох боломж байсан ч гэрээг зөвшөөрөв. Тэрээр зөвшөөрсөн ч нэг нөхцөлтэй. Тэр нь хүүхдүүд сургуулиасаа ирэхээс өмнө заавал гэртээ байх ёстой гэдэг. Ажлаа хийж эхэлсэн тэрээр хүмүүстэй ойр дотно байхын түнд хүч өгч илоо. Тэрээр хүмүүстэй амархан дотносдог тул фитнес клубт бүгдтэй сайн найзалж заримдаа нөхрийгөө талаар ярьж уйлдаг болжээ. Фитнесийн ажилчид, үйлчлүүлэгчид гээд бүгд гэрээг түүнийг хэрхэн хяндаг, зарим өдөр яаж хөхнэт цулсан биетэй иргэдгийг нь мэддэг байсан. Хүмүүс Кэрн үнэхээр өрөвдөлтэй юм аа. Тэр нөхрөөсөө салгаад бэлэн харагддаг гэж ярьцгаад өгөөжээ. Яг энэ үед Кэрний амьдрал нэг хүн орж ирсэн нь фитнест хамт ажилладаг PT. Эхэндээ жирийн л хамт олон найзчиг байсан ч өдөр бүр ярилцаж сэтгэлээ удалцуусараагаад Кэрн хизээж хүнд хэлж байгаагүй бүхнээ түүнд ярьж эхэлжээ. Удалгүй тэдний харилцаа аажмаар дотн болж нэг өдөр тэр Кэрнийг тэрвэрч уруулаа хүргэх үед Кэрийн ихэндээ юу болоод байна гэж гайхсан ч энэ мэдрэмж үнэхээр дулаахан нөхрөөсөө хизээж мэдэрч байгаагүй зүйлээ. Тэд бие биедээ татагдаж дотн харилцаанд орсон. Кэрн түүний хажууд хамгаалагдсан, үнэлэгдсэн, хайрлуулж байгаа мэт мэдэрсэн нь нөхрөөсөө автахгүй бүх зүйл байлаа. Кэрнтэй хайр дурлалын харилцаатай болсон хүн бол Сааны Риз гэх эмэгтэй байсан. Гайхмаар нь эмэгтэй хүн. Кэрн лесби байгаагүй ч тухайн үеийн мэдрэмжээсээ олсноо жирийн хос шиг болцож үерхэд эцэст нь бэлгийн харилцаанд орсон. Гэтэл энэ бүхнийг нөхөр гэрээг нь мэджээ. Мэдээж түүнээс нухад тийм ч амар байгаагүй бах. Угаасаа хинамгай бүхнийг ажигладаг төрлийн хүн учраас. Гэтэл эхнэр нь өөр үнтэй болсон. Тэр нь эрэгтэй ч биш бүр эмэгтэй хүн байхад грек шиг зантай хүн бүх зүйлийг дуусгах ёстой ч эсэргээрээ тэдний харилцааг идэвхтэй дэмжиж бүр аялалд явуулсан бөгөөд Валентины өдөр грек эхнэртэй ягаан сарнаа Саанид улбар шар улаан хос тулсан сарнаа явуулжээ. Кэрн Сааны хоёрч харилцаагаа нугаагүй. Тэдний харилцааг фитнесийн бүх ажилчид танилуд мэддэг болсноос гадна Кэрн найзуудтай хүртэл би насан туршдаа сайн эхнэр, сайн ээжээр амьдарсан. Энэ бол миний амьдралын шагналаа гэдэг. Дээрээс нь нөхөр нь хүртэл зөвшөөрөөд дэмжсэн учраас түүнд ямар ч гэмшил, хүүхдүүдтэй буруу зүйл хийж гинэ гэсэн бодол байгаагүй. Хэдэн сар өнгөрөхөд грек кино тухай орж Кэрн гэр орондоо анхаарахаа болсныг 8:34-ээр зөрчиж хоёр эмэгтэй яг хосууд шиг хэтэрхий дотно байгааг харж Кэрний ээж өөр эмэгтэйтэй явж нөхөр хүүхдээ хайсан турсан санаанд нь орон энэ бүхэнд ээж нь нөлөөсөн гэж бодоод түүний бодол 180 градус эргэж эсэргүүцэж эхлэв. Грэгийн анх тэдний харилцааг зөвшөөрсөн шалтгаан нь нээлттэй харилцаатай байх. Эхнэрээ өөр эмэгтэйтэй байхыг харах байсан ч Кэрн Сааны хоёр жинхэнэ хос болсон бөгөөд нээлттэй харилцаатай байх боломж 0% байв. Иймээс грек тэдний харилцааг болиулах гэж оролддог. Түүний хувьд хамгийн чухал зүйл бол нэр төр, имиж. Эхнэр нь эмэгтэй хүнтэй холбогдсон гэх яриа гарах юм бол түүний имиж байхгүй болох учраас уур нь хүрчээсэн ч шууд тэднийг яг одоо сал гэж хэлж чадахгүй байсан. Яагад гэвэл нээлттэй харилцаатай бай гэж өөрөө төрүүлж хэлсэн. 2008 онд грек Кэрн Сааны хоёрыг салгах боломж гарч ирсэн нь Миссури мужийн Колумбиа хотод ажиллах санал. Тэрээр энэ боломжийг ашиглаад Колумбиа руу нүүжих юм бол Сааныгаас холтно гэж боддог. Техасын Ветерфордоос Колумбиа хүртэл машинаар 10 цагийн зайтай. Тэрээр их нэртэйгээс зөвлөлтгүй шууд ажлын саналыг хүлээж авсан. Харин Кэрн үнэхээр дургүй байсан. 10 жилийн амьдралаа босгож охтууд маань одоо ахлах сургуулийн чухал үед явж байгаа. Хүү маань бага сургуульд орж хамтлагт орсон бахад бүгдийг нь хайна. Бас Сааныгаас таална гэсэн айцаар дүрсэн. Гэвч энэ айлын шийдвэр гаргах чинь грек. Тиймээс грек эхэлж Колумбиа руу нүүсний дараа Кэрн хүүхдүүдтэйгээ араас нь очих оролдог. Ингээд Саанид холоос харилцаагаа үргэлжлүүлэе гэж хэлжээ. Харин грек энэ хоёрыг хол байлгах юм бол бүх зүйл шийдэгдэнэ гэж итгэжсэн. Зүгээр л нэг жижиг алдаа байсан. Утгагүй дуусна гэж бодсон. Эцэст нь Кэрн хүүхдүүдэд дагуулж Колумбиа руу нөв. Гэтэл грек энэ мөчөөс эхлэн Кэрн цай хандаж эхэлдэг. Кэрн Миссуригийн их сургуульд эрүүл мэндийн шинжлэх ухаанаар сурахаар шийдэгтэн. Фитнес төвд багшлахыг нь хүртэл зөвшөөрөв. Энэ үед грек өөрийгөө их нэртэй үнэхээр сайн хандж ийн гэж бодож байсан ч түүний жинхэнэ зан хэвээрээ. Кэрний бүх имэйл, дуудлага, мессеж, фитнест явах цаг, хаана хинтээ уулзсан гэд бүр машинд нь хүртэл GPS зориулсан. Ийм орчинд амьдрах Кэрнд улам дарамттай төвчгийн аргагүй болж эцэст нь бүх зүйл дэлбэрч Миссурид нүүж ирээд удаагүй байхад 2008 оны 12 сард тэд өмнө нь амьдардаг байсан Техасын Ветерфорд хотод найзуудынхаа баярын үдэшлэгт очиж грек хаалга нийтэл хамгийн их харахыг хүсээгүй хүн Сааны сууж идэг. Кэрн баярлж гүйж очоод тэд хэрвэлтэн бие биенийхээ хазар турж хоёр жижигхэн санал дээр зэрэгцэж суудаг. Үүнийг харсан грэгийн уур нь хүрч Кэрний эгчлэл энэ рүү залгаж гомдлсон ч нэмэр болсонгүй. Грек тэсэлгүй хүмүүсийн өмнө чангаар Кэрн соёлтой олон хүмүүс байхад юу хийж байгаагаа мэдэж гинүү гэд үдэшлэгний дундуур аимшигтай хэрэлддэг. Сүүлдээ грек хүмүүсийн өмнө энэ хоёр явалтдаг. Та нар мэдгүй гэж бахирч ойрлоход Кэрн тэгээд юу гэжгээд Сааныг үнсэж эхэллээ.
Үдшилгийн эзэд шоконд орж тэднийг хөөж гаргасны дараа хэрүүл улам хурцдаж гэрээг Кэрнийг түлхэхэд Кэрн газар шидэгдэж унаад толгоогоо зөхөв. Кэрн эцэст нь нулимс туслуулан Санид "Бидэнд жоохон хугацаа хэрэгтэй хаа. Намайг хүлээж гараа" гэдэгч Саны "Би салмааргүй байна. Асуудал би биш нөхөр чинь. Чи гэрээгийг орхих ёстой" гэд нарциссистээс хэрхэн салах талаар нийтлэл зөвлөмжүүдийг Кэрнд имэйлээр илгээсэн. Дараа нь осууд зөвлөгөө авахар сэтгэл зүйчдэр очиход Грэг Кэрн хэсэг хугацаанд галзуурсан баха. Удахгүй эргээд сайн их нар болно гэдэг бол нөгөө талд Кэрн "Би хэд залуудаа гэрлэж бүх амьдралаа түүний хяналтанд өнгөрөөсөн. Одоо энэ үнийг орхих ёстой" гэж бодсон. Ингээд 2009 оны 1 сард Кэрн салах өргөдлөө өгч тэд нэг байшинд амьдарч байсан ч тусдаа өөрөө эргэлж Санитай харилцаагаа үргэлжлүүлсэн хэвээрсэн. Мэдээж Грэг үнийг хүлээн зөвшөөрөхгүй бүр улаарч Кэрний цүнх халаасыг нь шалгаж хаашаа явсныг нь мөрдөж жинхэнэ мөрдөгчөг болж хуурсан. Нэг удаа Кэрн Санитай уулзгаар Техас руу 10 цаг машинаа бариад явхад Грэг араас нь дагаж очиод тэдний уулзалтыг боснуулж ясуудаатай. Одоо Грэгийн толгойд Кэрнаас өрөн бодогдгоо байсан. Ажлынхаа хүмүүс хүртэл түүнийг нэг л биш байгааг мэдэрчээ. Тэрээр гэр бүлийн альбомоо ажил дээрээ авчирч "Та нар хардаа манай гэр бүл ийм төгс байхад Кэрн яагаад тийм сонголт хийсэн юм бол" гэж ярьдаг. 2 сарын дараа дахиад том ирүүл гарсан нь Грэг хотын зөвлөлтөөр гэлтгэл тавих орлоо. Кэрн хүүхдүүдэд дагуулж хэдий харилцаа муутай байсан ч хүүхдүүдийнхээ аавыг дэмжиж гэх сэтгэлээр оролцжээ. Илтгэл дуусч Грэг Кэрний дэргэд ирээд хажуучин сууж болох уу гэтэл Кэрн түн рүү харахчгүй явсан. Грэг араас нь гүйж дахин замыг нь хааж шахсараагаад эцэст нь зодоон болж Кэрний биеийг хөхөрч майдсан сорвтой болсон. Өмнө нь Кэрн иймэрхүү хүчирхийллийг гэр бүл болохоор тэгсэх ёстой гэж өөртөө итгүүлж төвчж ирсэн ч одоо яагаад ийм зүйл тулах ёстой гэжгээд шууд цагдаа дуудсан. Цагдаа нарыг ирэхэд Кэрн намайг хүчирхийлж түлхэж хүчээр тэврэх гэж дайрсан гэж мэдүүлдэг бол Грэг "Би зүгээр л их нартайгээ эвлэрэх гэж оролцсон. Кэрн л хэтрүүлж удаад байна" гэдэг. Гэвч цагдаа нар Кэрний биеийн дээрх шархыг хараад хүчирхийлсэн гэж дүгнэж 3 дугаар зэргийн гэр бүлийн хүчирхийллийн заалтаар Грэгийг газар дээр нь баривчилжээ. Энэ оронд Кэрн хүүхдүүдэд дагуулж хамтарсан дансандаа байсан $50,000 аваад өөр хот руу зугтсан. Энэ мэдээг сонсоод Грэг сэтгэлээр унаж уур хорслон дээд зэгтээ хүрчээ. Тухайн үед Грэг төрийн албан агчсан болохоор хүчирхийллийн эргээс олж ажиллаа өгсөн гэж бүртгэгдсэн ч бодит байдал дээр халагдсан. Ажилгүй, эхнэр хүүхдгүй, нэр үндгүй болсон Грэг өөрийнхөө төрсөн нутаг Кенс руу аав ээж рүүгээ явсан. Таарсан хүмүүс Грэг "Царайч нь их муу харагдаж байна. Ямар нэгэн юм болоо юу" гэж асуухад Грэг "Тэр би Афганер" гэж хэлээд хараач зүхэн. Ийм байдлыг нь харсан хүмүүс түүнийг үнэхээр асуудалтай байна гэж бодхоос түр харахгүйсэн. Яг энэ үед гал дээр тос нэмсэн зүйл болсон нь Саны Кэрний нөхөр Грэгд захиа бичжээ. "Чи Кэрнийг бодож байгаа шигээ тийм их хайрлаагүй. Өөрөөс нь асуугаарай. Нүднийхээ нарснаас мэдэх болно" гэсэн загтлыг аваад бүр галзуурсан. Уураа зөвхөн 2 эмэгтэй рүү бус хүүхдүүд рүү гаргаж эхэлдэг. Тэр үед том охин Эмили 18 настай, дунд охин Лорен 16 настай байсан бөгөөд хоёулаа ээжийнхээ талтай. Эмили фэйсбүүк дээрээ бисексуал гэж бичжээ. Үүнийг харсан Грэг энэ бол эхнэрийнх нь нөлөө. Тэр авгаа охтууд руу буруу юм дамжуулсан гэж уурлаж охтыг хүртэл харааж зүхэж илтгээр хэлжээ. Охтууд ааваасаа хол авахыг хүсэж Эмили аавынхаа хүссэн их сургууль руу биш өөр сургуульд өргөдлөө өгч тэнцсэн. Дээрээс нь Кэрн Санигийн аав ээжийг нь хуучин мустанг машиныг авч охин Эмилидэд бэлгэлжээ. Энэ бүх үйлдэлүүд гал дээр тос нэмэх шиг болж Грэг салхтаа бэлдэх явцдаа Кэрн болон 2 охин надад ийм зүйл хийсэн гэж 3500 утас материал шүүхэд өгсөн. Тэнд Кэрн ба Саны хоёрын солилцсон мессежнүүд, хизээ уулзсан хуваар, хүүхдүүдийн өмнө хэд дотн байдал үзүүлсэн гэх мэт зүйлийг бичсэн байлаа. Гэхдээ нотлох баримт огт байхгүй. Эцсдээ найзууд нь Грэгийг эмнэлэгт үзүүлгэж зөвлөж эм хүртэл ууж эхэлсэн. Гэвч Грэгийн байдал улам муудаж охтууд нь түүнээс холдож түлхсээрээ. Ганц харилцаа нь хэвэн байсан хүүхэд нь 10 настайгүй Шон. Грэг Шоныг харааж зүгтгүй, загнадгүй, хамт загасчилж ан хийхээр явдаг байсан. 2009 оны 11 сард талархлын баярын үеэр Кэрний ихчлэлийн Кэрн Саны хүүхдүүдийг гэртээ урьсан. Харин Грэг Шоныг явуулахгүй Кенстайгаа манай гэр бүлийнхэнтэй хамт байх ёстой гэдэг. Хагас өдөр Кэрн хүүхдүүдтэйгээ эмээгийнхээ гэрт очихоор бэлтжээ. Жил бүрийн талархлын баярын дараах бямб гарагт тэд ингэдэг уламжлалтай. Кэрн Шоныг ч бас хамт авч явмаар байгаагаа хэлэхэд Грэг яагаад ч юм шууд зөвшөөрөв. 2009 оны 11 сарын 28-ны өглөө Грэг Шон хоёр загасчлсан бол 4 цагийн үед Кэрн охтуудаа дагуулж Грэгийн аав ээжийнх нь ферм дээр Шоныг авахар иржээ. Энэ удаа Саны байгаагүй. Ингээд Кэрн, Эмили, Лорен, Шон дөрөв адилхан Кенс мужид байх эмээ Доротигийн гэрлүү явж оройн 6 цагт эмээгийн дээржээ. Энэ байшинд хэрэг болж 911 рүү нэгэн зэрэг 3 дуудлага ирсний нэг нь хөрш Жек, нөгөөх нь эмээ Доротигийн лайф алерт дуудлага. Сос систем ажиллаж энэ хүн биднийг алхаж байна. Гарт нь буу байна гэж эмээгийн өрөөнөөс ашгархдуу 911 рүү холбогдсон. 3-т хөршийн хаалгыг нүцсэн жоохон хүүхэд аав ээжийг буудаад алсан гэжээ.
Тэрхүү бол Шон. Цагдаа нар ирж цонхоор харахад Доротигийн цочны өрөөнд эмээ цус алдсан байдалтай сууж исэн бөгөөд хаалгыг нээхэд там шиг дүр зураг өгсөн. Кэрн гал тогоонд будуулсан. Эмили зочны өрөөнд ухаангүй болсон байв. Хоёр давхарт амь авраараа гих дуу гарахыг сонсон цагдаа нар дээд давхар руу очиход Лорн бааз зэрэг ухаантай байсан тэрээр биднийг бүгдийг нь буутсан. Би үхмээргүй байна гэж ярьсаар амьсгаа нь улам суларч түргний машин ирэхээс өмнө нас оржээ. Кэрн Дороти эмээ хоёрын суц баг зэрэг цохилж исэн ч Кэрн эмнэлэг явах замдаа түргний машин дотор амьсгал ураасан бол эмээ эмнэлэг түргэгдэж чадсан. Амьд гарсан ганц хүн 10 настай Шон гэрт болсон бүх зүйлийг харсан. Хүү болсон бүхнийг тодорхой иржээ. Ээжтэйгээ гал тогоонд юм арай зогсож итэл гинэд арын алга хагарч нээгцэн. Тэндээс буу бариад орж ирсэн. Би айсандаа гал тогооны арын хэсэгт нуугдаж аавыг юу хийж байгааг харж чадаагүй ч нүдний бууланд ээж буудуулж унжгааг харсан гэдэг. Удалгүй аав нь дээд давхар руу гарч дахиад хэд удаа буунду гарсан бөгөөд Шон зүхтаж хөршөөсөө тусламжгүйжээ. Шон аавынхаа барьсан бууг хүртэл санаж исэн. Эмээ Дороти баг зэрэг амьсгалтай байсан бөгөөд цагдаад гэрээг бууцсан гэж мэдүүлсэн ч хэдхэн хоногийн дараа 89 наснда нас орсон. Гэрээс 7 ширхэг сумны онгоо олджээ. Гэрээг яг л мэрэгжлийн анчин шиг нэгээр нь нонож хөдөлгөөн болон буунду баг байсан тул хинч орлоогүй. Кэрн 2, Эмили 2, Лорн 2, эмээ Дороти 1 сумаар будулсан. Шалан дээр цусны мөр их байсан нь октоо зүхтах гэж оролцсон ч гэрээг араас нь хөөж бууцсан гэдгийг харуулдаг. Тэгвэл life alert системийг хэн дуудсан юм бол гэр дотор утаа хий ихсгээр тохиолдол автоматар төв толбогддог. Гэрээг 7 удаа буудсан болохоор автоматар тохиолдол ажиллаж шууд холбоо өгсөн. Ингээд цагдаа нар маш урт ирж гэрээгийг шууд гол сэжигтэн болгон хөөж улаан Форд машиныг ойролцоох газраас олжээ. Машин дотор хэргийн газар хэрэглэнтэй адилхан төрлийн сумнууд, кемпинг хэрэгсэл, газрын зураг, хоол хүнс, хоосон бууны хайрцаг байсан ч гэрээг өөрөө байсангүй. Цагдаа нар машин олсон газраас 3 км бүсийг бүхэлд нь хааж 100 гаруй цагта үнэрч нохой нисдэг тэрэг хүртэл гарган маш том хэмжээний хайгуул хийжээ. 2009 оны 11 сарын 29-ний өглөө 7 цаг 27 минутанд зам дээр сэжигтэй эрэхтэй явж байсныг цагдаа нар олсон. Тэрээр тайван хүүтэн нүдээр харж та нарын хайжгаа хүн бий гэж хэлжээ. Гэрээгээ капитал аллага болон халдлагын эргээр ялсан. Капитал аллага гэдэг нь хамгийн хүнд 1-р зэргийн аллага, цаазаар авах ялтай гэмтэр гэсэн үг. Барьцаа нь 10 сая доллар. Гэрээг би юу ч санахгүй байна. Ээж аавынхаасаа гарч цемент авахар явсан. Тэгээд юу болсныг юу хийснээ мэдэхгүй байна. Өөрийгөө хянах чадвараа алдсан байсан гэж мэдүүлснээс гадна намайг баривчилсан цагдаа нар аацтай. Хэрвээ би тэр үед буутай байсан бол бүгдийг нь алах байсан гэдэг. Шоронд гэр бүлийнхэнтэйгээ Керний талын хамаатан садантай ярихдаа харамсахгүй, уйлахгүй, ямар ч сэтгэл хөдлөлгүй юу ч хоолоогүй юм шиг байсан. Энэ байдлыг нь харсан хүмүүс зориуд солиотой дүрсгэж ялаа хөнгөлүүлэх гэж байна гэж дүгнжээ. Гэтэл тэрээр өөрийгөө барьж өгөх нэг том алдаа гаргасан нь цагдаа хамгийн бага хүү Шоныг яагаад амьд үлдээв гэхэд гэрээг бодох зүйлгүй. Хүүгээ алахгүй ичж болно штэ гэж амлалцсан. Хэрвээ үнэхээр санахгүй байсан бол яагаад амьд үлдээсэн бэ гэсэн асуултанд огт хариулж чадахгүй. Гэтэл тэр бодож, дүгнэлт гаргаж хариу хэлсэн. Энэ нь түүнийг төлөвлөсөн гэмт хэрэг хийснийг нотлно. 2011 оны 8 сард 2 жилийн дараа шүүх хурал эхэлсэн. Прокурор капитал аллагаар ялсан тул заавал цаазын ялаа нөх ёстой. Ийм хүн нийгэмд дахиж гарч ирж болохгүй гэдэг гэрч нотлохоонууд ч хангалттай байсан. Амьд үлдсэн хүү Шон мөн нас орохоос өмнө Лорн нэмээ 2 гэрээг буудсан гэж мэдүүлэг өгсөн бөгөөд зүхтах хэрэгслүүд, буу сумнууд гэх мэт. Харин өмгөөлийн тал гэрээг тухайн үед диссоциатив эпизод буюу сэтгцийн хяналт алдагдлын улмаас өөрийн хийсэн үйлдэлийг санахгүй байна гэж мэдгдсэн. Хэрүүл стрессийн үед ухамсар тасрах нь өөрөө олон төрлийн онцтой байдаг. Хамгийн түгээмэл нь төр зургийн ой санамж алдалт. Хувь хүн 2 вагдах гэх мэт эмгэгүүдэд гинэ. Хэрвээ ийм зүйл давтамжтай гарах юм бол үүнийг диссоциатив эмгэг гэж нэрлэдэг. Харин нэг удаагийн ганц тохиолдол бол диссоциатив эпизод гэж нэрлэдэг гинэ. Гэрээг яг л үүний адилаар би тэр мөчөд юу хийснээ санахгүй байна. Ер нь бол би хэвийн хүн гэдэг. Гэхдээ яагаад заавал санахгүй байгаа мөчөнд 4 үнийг хөнөөсөө үн байх ёстой гэж гэхэд би үйлдэлээ хянаж чадаагүй, ухамсаргүй байсан гэдэг. Гэхдээ Кенз мужид сэтгцийн өвчний хамгаалалтыг огт хүлээн зөвшөөрдөггүй. Америкийн нэгдсэн улсын зарим мужид сэтгцийн өвчний улмаас гин буруугүй гэж ял завших тохиолдол байдаг ч Кенз муж би галзуурсан байсан. Дотоод дуу хоолой маань тушаасан. Зөв бурууг ялгаж чадахгүй байсан гэх мэт зүйлийг хүлээж авдаггүй маш цөөхөн мужийн нэг. Ийм болохоор гэрээгийн өмгөөлөгчид гэрээгийн талын сэтгцэн эмчийг оруулж эмч шүүхтэр гэрээг хий юм хардаг олон хувийн эмгэгтэй хүнд хэлбэрийн сэтгэл готролтой байсан учраас аллах төлөвлөж хийх чадваргүй байсан гэж мэдүүлжээ. Өөрийгөө галзуурсан гэж хэлсэн мөртлөө дараа нь бүх бурууг сааны руу чихэж манай гэр бүлийг зүтгэсэн гээд 3 дахь читгээд рүү буруу чихдэг. Харин прокурорын талын сэтгцэн эмчийн дүгнэлт тэр сэтгэл готролтой байсан нь үнэн. Гэхдээ хүнд хэлбэрийнх бишгээд баримт гаргаж ирсэн нь гэмт хэргийн өмнөх өдөр сайн унтаж амарсан.
Хэвийн хооллож, огт хяналт алдаж галзуурсан шинж илрээгүй. Мөн Грекийн машин дотор хоол, газрын зураг, майхны хэрэгсэл байсан. Энэ бол цухтгаар төлөвлөсөн байсныг нь харуулж байна. Хэрвээ тэр үнэхээр галзуурсандаа бүгдийг нь алсан бол ийм нарийн бэлтгэл хийх боломжгүй гэдэг. Мөн гэрчүүд Грек олон жил хатуу хяналттай хүчирхийлэгч байсан. Байнгын занал хийлэл, айдас, уур хилэнтэй байсан гэж мэдүүлсэн бол Сааны Керн надтай хамт байсан байгаагүй түүний аюулгүй байдлыг л хүсэжсэн гэдэг. Грек шүүхийн танхимд ямар ч царайны уурилгүй суух бөгөөд гинэт өнөөдөр гадаа үнэхээр сайхан нарлаг үе шүү гэдэг. Энийг хүмүүс Сааныг зориуд яожулж гин гэж харсан. Танхрахны шүүгчид Грекийг дуу нэгтэй гин буруутай гэж үзээд цаазаар авах ялыг санал болгодог. Хэд хоногийн дараа шүүх хурал болж шүүгдэгч ял авахынхаа өмнө эцсийн үгээ хэлдэгч Грек татгалцсан. Шүүгч 4 удаагийн цаазаар авах ял оноожээ. Кенз мужид цаазаар авах ял байдаг ч 1994 оноос хойш нэг ч удаа хэрэгжүүлж байгаагүй. Гэхдээ хууль ёсоор тэр хүн насан туршдаа цаазаар авах ялтай хоригдол болсон гэсэн үг. Шүүхийн үеэр хохирогчийн хар гэрийнхэн тухайн хүн ямар хүн байсан, бид ямар аимшигтай зовлон хүнд хэцүү үеийг туулж байгаа гэсэн бүхнээ уншиж ярьдаг. Яг тэр хэсгийг уншихаар бэлтжээтэл гинэт Грегийн өмгөөлөгч гараа өргөд шүүгчээ яллагдагчийг төр гаргаж болох уу гэж асуудагч шүүгч татгалзаж хохирогчдын гэр бүл ямар аимшигтай үеийг туулж байгаа вэ гэдгийг яллагдагч өөрийн чихээр сонсох ёстой гэдэг. Керний ихчлэлийн Дороти, Эмили, Лорн мөн Керний талаар уйлан ярьж загтлаа уншсан. Грек ямар ч харамссан, гэмсэн шинжгүй юу ч хэлэхгүй чулуу шиг суужгаад шорон руу явсныхаа дараа гэр бүлээсээ Шоныг сайн асарч сайн хүн болгоход туслаарай гэж загчээ. Гэтэл 10 настай Шон аав нь өөрийн гараар гэр бүлийнхэн 4 гишүүний көнөөхийг нүдэрээ харж өнчөө хоцорсон. Азар Шоныг одоо Керний ихчлэлийн өөр дээрээ авч хамт амьдарч байгаа. Америкт зарим мужид цаазаар авах ял авсан бол автоматар дээд шүүхэд дав заалтах хэрэг нээгддэг. Тиймээс хэргийн материал Кенз мужийн дээд шүүхэд очсон бөгөөд шүүх цаазаар авах ялыг хэвээр нь үлдээсэн. Гэхдээ ингээд дуусаагүй. 2023 оны 1 сард Грек дахин иргэний нэхэмжлэл гаргажээ. Шүүх ажиллагаанд алдаа гарсан. Танхрагтны 2 хүн хоорондоо ярилцсан. Нэг танхрагтныг хохирогчийн талын үнэтэй холбох боломжтой. Өмгөөлөгч маань чадваргүй байсан гэх мэтэр. Гэхдээ гэр бүлээ бүгдийг нь өнөөжөөд яаж давж заалтаж чадаад байгаа юм бол ямар ч тач өнөөдрийн мэдлэг маань энэ үрээ дууслаа. Таалагдсан бол суугтаа лайк болон subscribe дарахаа бити мартаарай. Миний инстаграмыг дагахаа мартаа дараагийн мэдлэгээр уулзлаа. Түр баяртай.